нийслэл орон сууцны корпорацийн гүйцэтгэх захирал говь сайхнаас за яг энэ одоо энэ нийслэл эрхтэн төлөвлөгчдөө хурлын ээлжид бус уралдаан дээр яригдж байгаа сэлб дэд төвийг тийм ээ хөгжүүлэх нийслэл гэр оролцоог орон сууцчлал хөтөлбөрийн хүрээт холбогдуулан за яг энэ дэд төвийн бүтээн байгуулалтын бол ерөнхий одоо зохион байгуулагчаар ажиллаж байгаа тийм ээ. Тэгэхээр нийслэл орон сууцны корпорац энэ хугацаанд яг хичнээн нэгж талбар дээр ямар одоо хяналтыг хийж ажиллаж байна за одоогоор болвол хөрөнгө үнэлгээнүүд бол эхнээс хийгдэд явж байгаа гэсэн мэдээлэл байна. За сэлбдэд төвийн өрөө нэг 158,000 талбар дээр нэг 2206 нэгж талбар хамрагдаж бид нэг 12,000 байдлын орон сууц нийт төсөл хэрэгжүүлэх гэж байгаа. Тэгээ өнөөдрийн бас ээлжид бас хуралдаанаар энэ төсөл хэрэгжихтэй холбоотойгоор бас хөрөнгө оруулалтыг одоо бонд хэлбрээр босгох ингээд одоо гадаадын зах зээл дээрээс бонд босгоё. Тэгээ энэнийхээ иргэдийн хурлаараа хилцүүч зөвшөөрлийг авъя. Ингээд цаашлаад засгийн газрын хурлаанаар оруулж хилцүүлэхээр явж байгаа. Тэгээд төслийн явц бол одоо газар чиглэлтийн ажлыг хийгдэж байгаа. Одоогийн байдлаар нэг нийт иргэдийн маань нэг 70% нь бол одоо төсөлд бид нар амрагдана гэдэг одоо саналаа бол 100% өгчихсөн. Ингээд иргэдийн газар болон өглөгдөл хөрөнгийн үнэлгээний ажлыг хийж байгаа. Одоогийн байдлаар бас эндээсээ нийт иргэдийн манд бас судалгаа намрах зэрэгтэн бас 70% нь одоо үнэлгээгээ бол хийгдсэн. Нэг 1500 орчим иргэн бол үнэлгээгээ одоо үнэлгээ буюу хэмжилтэд хэлгүүлсэн гэсэн үг. Одоо тэгэхээр энэ иргэдийн тайлан гарах ажил маань явж байгаа. Иргэд маань бас асууж байгаа одоо энэ газар чиглэлтийн ажлын явц одоо удаашралтай байгаа юм шүү. Тэ аль дээр одоо хэмжилт хийсэн шттэ гэдэг ийм асуудал хэрэгж байгаа. За хэмжилт хийх бол нэг ажил дараа нь яг тэрийг боловсруулж одоо хідэн төгөргний газар бай гэдэг үүтэй энэ үнэлгээ хийх маань бол одоо хугацаа шаардсан ажил. Тэгээд бид эхний байдлаар 80 айлтай хилцэл хийгээд газрын хүн дээр харилцсан тохиролцоод мөнгөний шилжүүлэхээр ингээд засаг даргын захирамж одоо өнөөдөр гарах гэж байна. Ингээд өнөөдрийн байдлаар бид яг 80 айлын бол одоо харилцсан тохиролцоод үнэлгээнд дээрээ тохироод мөнгөний шилжүүлэх гэж байна гэсэн үг. Тэгэхээр ингээд өдөрт одоогийн байдлаар үнэлгээний тайлан маань одоо нэг 50-100 тайлан ингээд гараад явна гэсэн одоо ийм тооцоолтой бид нар үнэлгээний компаниудаа шахаж ажиллаж байгаа. Тэгэхээр энэ маань иргэдийн хөрөнгө мөнгө санхүүтэй холбоотой асуудал учраас бид бас одоо тийм байж боломгүй хугацаар шахаж болохгүй. Ажлын ачааллын хувьд бол одоо хагас бүтэн сангүй илүү цагаар ингээд ажиллаж байгаа. Манай газрын алба ч гэсэн НОСК дээрээс нэг үнэлгээний компаниур бол ингэж ажиллаж байгаа. Яг одоо графикаар шилбэл тийм ээ одоо газраа чөлөөлүүлэхээр хүлэн зөвшөөрч байгаа судалгаанд хамрагдчихсан үнэлгээгээ хийгээд судлагдаад явж байгаа айлуудхаа одоо энэ үнэлгээний асуудлыг хідэн гэхэд яг эцэслэж дуусна гэж үзэж байгаа юм бэ? Одоо харилцан тохиролцоод газрын чөлөөлөх ажлууд. За яг энэ нөгөө төлөвлөсөн хугацаанд явахгүй байгаагийн нэг шалтгаан иргэдийн маань одоо бичвэрмтийн бүрдлийн асуудал дутуу ийм асуудал маш их байна. Өвчин зовлонтой гадаадд байгаа нас барсан дээрээс нь улсын бүртгэлийн гэрчилгээгээ аваагүй эзэмших гэрчилгээгээ аваагүй хоорондоо хөрөнгийн маргаантай газрын маргаантай гэдэг ингээд маш олон ийм шалтгаанууд байгаа. Энийг бид нээслээс бас шуурхай арга хэмжээ аваад газрын алба болон улсын бүртгэлийн газартай хамтраад одоо эзэмших эрхийн гэрчилгээтэй хүнийг өмчлөх болгох асуудлыг газар дээр нь шийдэж байгаа. Дээрэс нь үл хөдлөх хөрөнгийн гэрчилгээгээ аваагүй айлуудыг бас газар дээр нь гэрчилгээ гарах ажлыг зохион байгуулж байгаа. Ингээд айл болох бид иргэдийн энэгөө бичвэрмтийн зөрчлийг бүрэн арилгуулж үнэлгээ хийх асуудал байгаа. Гэхдээ бол эзэмших хэрэгтэй газрын үнэлгээ нэг ондоо, өмчлөх хэрэгтэй газрын үнэлгээ ондоо. Тийм учраас бид одоо байгаагаар нь шууд үнэлчих юм бол иргэдэд хохиролтой. Тийм учраас бид иргэдэд та хэд одоо энэ эзэмших хэрхэн гэрчлэгээ өмчлөх болгоо. Бид нар ингээд туслаад өмчлөх гэрчлэгээ чинь газар дээр нь шийдэд. Тэгээд өмчлөхөр нь үнэлээд өгье гэдэг иймэрхүү асуудлууд гарч байгаа. Нас барсан хүмүүс их байна. Ингээд өв үсээгүй хүмүүс бас их байна. Хоорондоо хөрөнгийн маргаантай, газрын маргаантай хүмүүс их байна. Гадаадд байгаа хүмүүс бас нилээдгүй байна. Ингээд иймэрхүү олон шалтгаанаас болоод бидний хугацаа бол одоо жоохон удаашралтай байгаа. Гэхдээ бид бичвэрмтийн бүрдэлтэй иргэд дээр бол үнэлгээ хийх одоо хэмжилтийн ажлууд бол үргэлжлээд явж байгаа. Иргэдийн бас хамгийн их асуудал юм айл хэсгээс эхэлж орон сууцлах төсөл эхлэх вэ? Энд бид нар айл хэсгээс гэдэг ойлголт бас байхгүй. Бид айл төрүүлж одоо бүгэн
одоо төсөл хэрэгжүүлэх боломжтой төлөвлөлтөнд хамгч байгаа хэсэгт одоо газар чиглэлт хийгдсэн газраас бид төслийг эхлэн ингээд төсөл 3 үе шаттай явагдана. 2024 оны үед буюу энэ жилийн үед бол бид наадмын дараагаас гэхэд гүйцэтгэгч компаниг шалгаруулчихсан 2032 айлын орон сууцыг одоо яг барилга угсралтын ажлыг эхлүүлнэ гэж тооцож байгаа. Тэгэхээр төсөл бол 3 үе шаттай хэрэгжнэ. 2026 7 он гэхэд бол 12,000 айлын орон сууцыг бүтэн барьж дуусна гэсэн ийм төлөвлөлттэй явж байгаа. Үнэлгээ бас тогтоож байгаа байдал нь харилцан адилгүй байна гэдэг нь ер нь бол шүүмжилж байна л да. За тухайлбал одоо яг төв шугамтайгаа ойрч гэдэг юм уу те зам дагуух айлуудын одоо газар бүхтүүдэг бол арай илүү үнэлж аваад байна ч гэдэг юм. Жохон алслагдаад ирэхээр үнэлгээ буурч байна гэдэг юм шүүмжлээд яваад байна. Энэ дээр ямар хяналт вэ? За үнэлгээний хувьд бол одоо 3 үндсэн одоо үнэлгээний ялгаа байгаа. Нэгдүгээр төв зам дагуу дагсан объектууд байгаа. Энэ бол дандаа худалдаа худалдаа үйлчлэгээ эрхэлдэг бизнесийн орлого болдог одоо ийм газар объектууд энэ дээр нэг үнэлгээ ондоо байгаа. Дараагийнх нь 2 дугаар шатны буюу 2 дугаар эгнээс эхлээд явж байгаа уулын ингэр хэсэг хүртэлх хэсгийн энэ одоо үнэлгээ нэг ондоо байгаа. Дараагийнх нь яг инженерийн төдөөс очих боломжгүй газар зүүн байршлын хувьд бас одоо тийм хэвгийн хазгаа тийм байршилт байгаа газар дээр нэг үнэлгээ ондоо байгаа. Тэр газар дээр бид цаашлаад амьны орон сууц одоо барихаар төлөвлөлтийг бол одоо газар зүүн онцлогтөнд харуулж хийхээр зорж байгаа. Нөгөө талаас бас яг энэ дахин төлөвлөлт юм одоо сэлбэт төвийн энэ объектууд хамрагдсан айлуудын хувьд бол орон сууц байрлал тухайн орон сууц нь өөрөө одоо ипотекийн зээл гарах уу гэдэг ийм асуудлуудаас яриг. За энэ сэлбэт төвийн өрөөнд хийгдэх орон сууцчлах төсөл дээр ипотекийн зээл гарахгүй энд баригдсан байрлалыг бид дараагийн хэлчинд газрыг орон сууцар солих энэ хөтөлбөрөөр одоо гэр бүлийн бүс байгаа энэ нааша дэнжийн мянга зурагт гээд ингээд хайласт гээд энэ хэсгийн айлуудыг газрыг орон сууцар солих хөтөлбөрийг хэрэгжүүлж бид дараагийн нэг 700-аас 1000 орчим га талбарыг чөлөөлж авах хэрэгтэй. Ингээд бид одоо тэр чөлөөлсөн талбар дээр газрын одоо менежментийн үйл ажиллагаа явуулчиж босгосон бонд их эргэн төлөлтийг хийхээр төлөвлөж байна. Хөлөлт хөрөнгө үнэлгээ тогтоох 2 хараат тус компани ажиллаж байгаа тийм ээ. Тухайн компаниудын хувьд ер нь яг одоо тухайн иргэний хөлөлт хөрөнгийг үнэлэхдээ зах зээлийн ханштай нь уялдуулж чадж байгаа юу? За магадгүй зарим айлууд 40-50 жил тийм ээ амьдарсан байшин объектуудаа үнэлүүлэх болдог. Гэтэл тэрийг нь бас нэг өөр янзаар үнэлж авах юм уу? Аль эсвэл одоо яг энэ зах зээлийн одоо материалын байрлах материалын ханширч гэдэг юм үү тийм ээ авах уу гэдэг. За нөгөө талаас орон сууц одоо хувийн орон сууцтай иргэдийн хувьд бол метр квадратын үнэлгээг нь яг одооны орон сууцын метр квадратын үнэлгээтэй дүүцүүлж авах уугүй юу гэдэг юм. За энэ үнэлгээний компанийн хувьд одоо 2 компани шалгарсан байгаа. Энэ нийслэлийн худалдаа авах ажиллагааны газраас одоо тендер сонгон шалгаруулалт явуулсан. Ингээд 6 компани оролцоод 2 нь одоо тендерийн шаардлага хангаад орж ирсэн. Тийм учраас одоо иргэдийн бас нэг хамгийн энэ үнэлгээний компанийн тоог нэмэж гэдэг юм уу. Энэ нэгэнт худалдаа авах ажиллагаа явуулагдсан компаниуд шалгарсан учраас бид одоо дахиж одоо компани тоо нэмэх боломжгүй. Энэ 2 компанийн харин дотоод зохион байгуулалт хүчин чадлыг нэмэгдүүлэх ийм шаардлага тавиад ажиллаж байгаа. Үнэлгээний хувьд бол одоо бас Азийн хөгжлийн банкнаас одоо газар чөлөөлтөнд баримтлагдаж хамгааллын бодлогын дагуу бас одоо иргэдийн үнэлгээ хийгдэж байгаа. Одоо тухайлбал иргэд одоо манай газрын үнэлгээ бага байна гэж ингэж яриад байгаа. Зарим нь бол ер нь бол дийлэнх нь газрын үнэлгээнд сэтгэл хангалуун байна. Яагаад гэхэлэр бид өмнө баригдсан одоо 20 жилийн өмнө баригдсан амьны сууцыг байшин бид нар яг өнөөдөр барьж байгаа өртгөр нь элэгдэл хорогдол тооцохгүйгээр үнэлж байгаа. Тэгэхээр элэгдэл хорогдол тооцох юм бол тухайн байрны өртөг 30-40% буурна. Тэгэхээр бид одоо иргэдийн амжиргааг аль болох дордуулахгүй байх, дараагийн орон сууцанд орох энэ боломжийг одоо ханх үднэс одоо бүрэн одоо орлуулалтын арга буюу одоо элэгдэл хорогдол тооцохгүй иргэдийн амжиргааны түвшинд бууруулахгүй байх энэ чиглэлтэй үнэлгээ хийж байгаа. Одоо сэлбэт төвийн өрөөнд нүүрний игнэний зам дагуугийн газар нэг га газар гээд 3.8 тэрбумаар үнэлж газар чөлөөлтөнд санал болгож байгаа. Энэ бол одоо ямар ч хотын төвд байхгүй юм хангалттай үнийн дүнтэй. 2 дугаар игнэний нэг га газар 2.4 тэрбум төгрөг байгаа. Уулын ингэр дээр газар нэг га 1.7 тэрбум төгрөгөөр үнэлж газар чөлөөлт хийж байгаа. Ингэхлээр одоо иргэд маань метр квадратын үнэлгээ яриад байгаа одоо хямдхан байна гэд байгаа боловч
яг одоо Улаанбаатар хотын газрын үн аншта харьцуулаад гаагаар нь бодоод үзэх юм бол одоо яг сэлб тэтгэвийн үрэнд хийж байгаа газарчлалтын үн бол маш хангалттай дүнтэй байгаа. Энэ бол зөвхөн газрын үн. Ингээд үүн дээр нэмэгдээд дээр нь байгаа үйл хөдлөл хөрөнгө, бизнесийн орлого гэдээ бусад үнэлгээний зарчмаар үнэлдэг бүх зүйлийг үнэлж байгаа. Та бүхэн бас сайн мэдж байгаа хөө одоо гэр ороололд амьдарч байгаа иргэдийн нэг зовлон бол одоо байшин хороолол, гэр хороолол гэх те хоёр тустай юм зүйл яваад байна. Тэгтэл одоо байшин хороолол нь бол яг хөө ингээ үйл хөдлөх хөрөнгөний гэрчлэгтэй гарчдаг. За Монгол гэрт амьдарч байгаа иргэдийн хувьд бол тэр бол үйл хөдлөх гэрчлэгээ гэж гардаггүй. А гэхдээ энэ үнэлгээнд орохоор Монгол гэрийг ер нь үнэлж байгаа мүү гэдэг юм асуудал. За яг Монгол гэрийг бол яаж үнэлдэг? Одоо биш энэ яг нөгөө санхүүгийн үнэлгээний компани нарийн үнэлгээний журмыг бол мэдхгүй. Тэгэхээр Монгол гэрийг бол яаж үнэлдэг бол одоо шүү тухайн байршил дээр үнэлгээ хийж байгаа компани л хэлнэ. За тань хэлээ.